Монцам агентлаг мэдээлж байна. Зүүнхад Азийн их тайван аюулгүй байдал чухал үүрэгтэй бүс нутгийн гол хурал болох Улаанбаатарын яриа хэлэлцээ олон улсын 6 дугаар баг хурал Новотел төчл буудлын хурлын нахимд өнөөдөр эхэллээ. Хуралд Оросын холбооны улс, Бүгд Найрамд Хятад ард улс, Бүгд Найрамд Солонгос улс, Япон, Канад, Швед зэрэг 14 улсын засгийн газрын төлөөлөгч, нэгдсэн үндэсний байгууллага, Европын холбоо, олон улсын улаан загалмай нийгэмлэгийн төлөөлөл, эрдэмтэн судлаач зэрэг 200 орчим төлөөлөгч оролцож байна. Хоёр өдөр үргэлжлэх тус хурлаар Зүүн Хот Азийн аюулгүй байдлын боломж, сорилтууд, бүс нутгийн орнуудын хамтын ажиллагаа ба өрсөлдөөний динамик, эрчим хүчний хамтын ажиллагааны хэтийн төлөв, инх тайван аюулгүй байдлын төлөөх, залуучуудын оролцоо зэрэг сэдвээр санал болгож танилцах юм. Мөн Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан Зүүн Хот Азийн эрчим хүчний нэгдсэн сүлжээ байгуулах, Монгол улс дахь нар салхины эрчим хүчний ариун эх нөөцийг ашиглах асуудал энэ удаагийн хурлын нэг гол сэдэв болж байна.